Үндсэн банк орооны дүгнэлтэнд хүлцэхгүй нөхцөл байдлын тухай миний ярьсан хэсгийг дурджээ л да. Би зүгээр анхааруулгаас сануулга хэлсэн байгаа. 7 жилийн өмнө энэ улс төр бизнес хуулийн мафи байгаа гэдэг байдлаар би бас дуурчээсэн үний нэг л дээ. Яг мафи гэж. Манайхан бол зөөлөн хэлдэг юм л да. Бүлэглэл эднэр гэж. Яг бүх шинжээрээ бол Монголд бол 10 жилийн өмнөөс ер нь бол энэ хүчтэй улс төр бизнес хуулийн мафи гэдэг бол хүчтэй ажиллаж ирсэн. Одоо ч энэ үр дагавар байгаа учраас ардын намч гэсэн сонгуульд орохдоо шударгасны тэмцэл дуусаагүй байна гэж ингэж хэлсэн, үргэлжлүүлнэ гэж. Энийн нэг хэсэг нь бол энэ шүүх эрх мэдлийн хүрээнд хийгдэх асуудал байгаа юм. Бид нар чинь одоо шударга усны хонгилыг нураах тухай, устгах тухай яриа явьж байгаа хүмүүс. Энэхүү нарын гишүүдгээр бидний эдийн гишүүд энэ үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн шүүхчлийг төтгөлзүүлдэг энэ эрх олгосон заалтыг хүчингү болгохоор явьж байгаа. Энэ мэдээж тодорхой цаг хугацаанд нэг удаагийн цоочтой энэ хаалга хан хэрмийг нураах талаасаа бол ач холбогдолтой байсан. Одоо бол хууль зүйн үндсэн зарчимдаа нийцэхгүй учраас, шударга усны зарчимдаа нийцэхгүй учраас энийг бол хүчингү болох шаардлагатай байна. За энийг арай одоо энийг өргөн барьж амжаагүй өргөн барих шатанд явж байгаа. Ингээд явж байтал сая бол засгийн газар маань гинт ингээд ийм хуулийн төсөл оруулж ирсэн. Тэгээ яг Нямбаатар сайдын хийж байгаа илтгэлд бол би л дээ. Одоо хэрэг овоорсон байна. 2000 гаруй хэрэг, 2400 ч байна. За тэгээ шүүх хүрлцэхгүй байна гэж. Тэгэхээр одоо тэр хүрлцэхгүй байгаа гишүүд нь одоо бол иргэний иргэний танхим нь бол 5 гишүүдтэй л байгаа юм л. Тэгээ 5 шүүгч нь бол дахиад 3 дутуу байгаа гэж байгаа. Тэгэд ингээд төр ер нь бол асуултанд хариулахдаа бол шүүхийн тухай хууль бол багц хуулиуд орж ирэхээр энийг бас сэгцлийн явчих. Энэ бол нэг удаан үйлчлэх заалт биш гэж. Тэгээ энэ чинь дахиад нөгөө шудраг усын хонглоо нурааж устгах гэж явж исэн чинь дахиад шинэ хонгол угсах гэдэг юм биш үү гэдэг ийм болгоомжтой байгаамаа. Тэгээ яг хуу төр гэдэг ийм төр энэ хууль хэрэгжих юм байгаа үстэй гэдээ Нямбаатар сайдаас харин тийм ээ л гэсэн. Гэхдээ л Нямбаатар сайдаа болгоомжтой байна. Энэ засгийн газрын яг бодлого гэж би ойлгохгүй. Тухайн үед бас би улсын ерөнхий прокурор дорлогч гэдэг хүнийг томилцоход намаасаа ганцаар эсэргүүцчихсэн. Энэ буруу гэж. Тэгээд олон хүн шоронд явсан. Яг зарим нь үлдсэн байх. Тэгэхээр энэ ган зөрөг гэдэг ерөнхий шүүгчтэй одоо захиалгатайгаар гэдэг эрх мэдлийг нэмэгдүүлэх гэдэг ингээд оруулж ирж байгаа юм биш юм бидтэй гэж. Энэ бол шууд үнэртэй байгаа юм л да. Би одоо тэр ерөнхий шүүгчийг бол мэдэхгүй. Энэ хүнийг энэ дотроос нь ингээд зохиомлоор захиргааных нь эрх мэдлийг нэмэгдүүлэх алхам мөн үгүй л мөн шүү дээ. Энэ захиргааных нь эрх мэдэл мөн үү? Нэмэгдэх үү? Нэмэгдэнэ. Асуудал зүгээр шийдэж байгаа тэр хүрлцэхгүй байна гэдэг тэр нэрээр энэ асуудлыг шийдэж байвал одоо Монголд ч олон юм гардаг шүү дээ. Чөлөөтэй өвчтэйгээ явъя гэвэл тэр шүүгчээ дарамтлаад үгэнд орохгүй бол чи явж дээ хүрлцэхгүй байдал өөрөө үүсгэж байгаа л. Тэгэл одоо нөгөө танхимаасаа өөрөө хүн оруулаад ирээд хэрэг шийдүүлж болно шүү дээ. Ямар захиргааны ажил хийж үзээгүй биш. Ажлын байранд их дарамт гэдэгч ганц бэлгийн үчирхэл дээр явагддаг гэдээ биш. Захиргааны эрх мэдэл нэмэгдэх тусам ажлын байранд ямар нэг хэлбэрээр дарамт хууль бус нөлөө үзүүлэх байдал бол үүсдэг юм аа. Тэгээ яг энэ бол улс төрийн асуудал мөн байх, эрх зүйн асуудал мөн байх. Тэгээ ингээд ордог, найддаг, засгийн газрын оролж исэн төсөлд найддаг. Гэтэл энэ ингээд төр биш бүр болоо явчих үү дээ. Нэг өгцөн юм чи буцааж чадхад аюу хэцүү үйдэг шүү дээ. Одоо энэ бидний тэр яригадаад байгаа шүүхийн багц хуулийн дээр одоо дагалдуулаад хүчингү болгон ч гэдгийг ингээд яриад байгаа юм л чинь одоо бас хэцүү л байгаа шүү дээ үр дагавар. Бид нар яг нэг удаагийн тодорхой нэг тохиолдолд ad hoc гэж ярьдаг. Ийм тохиолдолд бол төр ийм арга хэмжээ авна л. За хөөс сонсогч. Гишүүгийн Нямбаатар сайд хууль зүтгэлийн сайд асуулт нэрлэв. За би гишүүдэд нэг мэдээлэл өгье. Одоо яг их хурл дээр шүүхийн тухай 4 хуулийн төсөл байгаа. Энэ нэг нэмэлт өөрчлөлтийн тухай асуудал эргэж байгаа. За мөн их хурлын нэр бүхий гишүүд шүүхийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах бас хуулийн төсөл өргөн барьж байгаа. За шүүхийн тухай 2 хуулийн төсөл мөн их хурл дээр байгаа. Засгийн газрын өргөн мэдүүлсэн хуулийн төслийг өнгөрсөн хаврын чуулганаар хил цэсгийн шийдэд ажлын хэсэг байгуулагдаад ингээд өмнөх парламент завсарласан. За ерөнхийлөгч өргөн мэдүүлсэн бас хуулийн төсөл байгаа. Хууль зүйн байгуулгаар хилцсэн. А одоо их хурлын нэгдсэн чуулганаар хил цэсгийн шийдэхээр хууль зүйн байгуулгын санал дүгнэлтээр орж ирэхээр ийм байгаа.
За дэгийн тухай хуулиар хувь санаачлагчид хоёр ижил төслийг нэгтгэж хилцэх боломж байдаг. Харамсалтай нь хаврын чуулганаар тухай хууль зүйн сайд хувь санаачлагчийн хувьд хоёр төслийг нэгтгэж хилцэх боломжгүй гэдээ бас ингээд хууль зүйн банк ороо дүгнэлтэд гаргацсан. Ийм дөрвөн хуулийн төсөл байгаа. Бидний одоо хамгийн одоо намрын чуулганаар хийх чухал асуудал бол энэ шүүхийн олон хуулиудаа нэгтгэж энэ шүүхийн хуулиа эцлэн батлах энэ явдал юм аа. За өнөөдөр үл яг улсын дээд шүүхийн иргэний танхим дээр хэргийн төгжрөл өсчихсэн байгаа. 2400 хэргийн бараг 10000 орчим ийм хэргийн оролцогчдын эрх ашиг хөндөгдөж байгаа. Олон хүн энэ эрх зүйн маргаана эцэлж чадаагүй улмаас төлбөрийн чадваргүй байдал үүссэн. Санхүүгийн хүндрэл дарамтад орсон ийм зүйлүүд байгаа. Тэгээ та бүхэн тараагдсан хуулийн төсөл дээр хоёр ийм агуулга ажиглагдж байгаа. Нэг нь улсын дээд шүүхийн ерөнхий шүүгчид 18.1-4-өөр танхимын бүрэлдэхүүнийг батлах эрхийг өгөж байгаа. Одоо энэ ерөөсөн шүүхийн тухай хууль байхгүй цорхоо юм зохицуулт байгаа. Хоёрдог нь хууль заасан үндслээр танхимын бүрэлдэхүүн өрлөцөхгүй байгаа тохиолдолд танхим сэлгүүлж шүүгчийг томилё гэсэн ийм хоёр эрхийн тухай хэрэгж байгаа. Өнөөдөр улсын дээд шүүх 25 шүүгчтэй байхаас 19 шүүгчтэй байгаа. Шинээр томилогдж байгаа шүүгчдийг тэр танхимын энэ танхимын улсын дээд шүүхийн ерөнхий шүүгч гэж томилох энэ эрх ерөөсөө хуульд хийдэлтэй орхигдсон зүйл. Одоо 2013 оноос хойш практик үүсгээд дээд шүүхийн ерөнхий шүүгч танхимын бүрэлдэхүүн батлаад аль нэг танхимд хариалуулж батлаад явж байгаа. Шүүхийн ерөнхий зөвлөлдөр улсын дээд шүүхийн ерөнхий шүүгчийн сонгон шалруултыг зарлахдаа эрүү иргэн захиргааны дээд шүүхийн шүүгч гэж зарладгүй. Улсын дээд шүүхийн шүүгчд сонгон шалруулт зарлаад шалгалтын үр дүнгээр нь ерөнхийлөгч зарлаг гаргаж улсын дээд шүүхийн шүүгчээр томилцохоо гэдэг зарлаг гаргадаг. Томилогдож ирсэн шүүгчийг ерөнхий шүүгч практик үүсгэж аль нэг танхимд хариулах асуудлыг шууд практикаар шийдэж байгаа. Тэгэхээр энийг хуульчилж өгөө. Одоо үлдэж байгаа 6 орнотой нөхөгдсөн тохиолдолд ерөнхий шүүгч танхимын бүрэлдэхүүнийг батлахдаа иргэний танхим, эрүүгийн танхим, захиргааны танхим гэж батлах тэр эрхийг нь албан ёсоор баталгаажуулж өгч. Хоёрдог нь хөрөлцөхгүй байгаа тохиолдолд танхим сэлгүүлж тодорхой хугацаагаар томилж ажилуулъя гэж. Иргэний танхим ер нь бол нийт дээд шүүхийн ажлын ачааллын 65-70% нь яг иргэний танхимд хариалагддаг гэдэг статистик байгаа. Тэгэхээр цаашид бид нар бас үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн хүрээнд шүүхийн тухай хуулийг эцлэн батлахдаа энэ иргэний танхимын бүрэлдэхүүнийг бусад шүүхийн бүрэлдэхүүнээс илүү олон тоотойгоор батлуул бас зөв юм болов уу гэдэг ийм зүйлийг ч гэсэн ажлын хэсгээр яриа гэж бодож байгаа. Энэ бол одоо хувь санаачлагчийн асуудал биш, их хурлын бүрэн эрхийн асуудал болсон. Их хурлаас томилогдсон ажлын хэсэг эцсийн хилцүүлэгт бэлдэж энэ зарчмын зөрүүтэй санал хураах явцад бид нар ийм бас саналыг гаргая гэсэн байр суурь. За одоо илмэгшүүн Батөмрийн энх хоёр асуулт асуусан.